Сонсогчдын өнөөдрийн зочин ярилцлагын цаг эхэлж байна. Өнөөдрийн зочноор Төрийн албан хаагчдын холбооны тэргүүн инх хоёр оролцож байна. Тэгэхээр энэ юм танд нарийн мэдээг хүргэе. За тэгэхээр өөрийн чинь тухайд төрийн албыг өнөөгийн төрийн албыг бол нэлээд шүүмжилж байгаа хүмүүсийн нэг байр суурь гэж тооцоод байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол төрийн алба болчлоо гэдэг үгийг бас хэлж байсан. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөл байдал төрийн алба ямар статустай үйл ажиллагаа яваад байгаа учраас та яг ийм байр суурийг илэрхийлээд байгаа. Тэгэхээр ер нь бол төрийн мэрэгсэн доктортой байдлын үндэсний баталгаа бол төрийн албаа хаагчд. Тэр дотроо одоо тангараг өргөсөн энэ албаа хаагчд байдаг. Төрийн албыг бол хоёр ангилж байгаа шүү дээ. 3-4 ангилж байгаа. Энэ дотор бол төрийн улс төрийн буюу сонгуулийн үр дүнгээр өөрчлөгддөг албан тушаалууд байдаг. Төрийн захиргааны тусгай буюу одоо сонгуулийн үр дүнгээр өөрчлөгддөг. Зөвхөн одоо ур чадвар мэрэгжил ёс зүйн шаардлагынхаа хүрээнд хашдаг одоо энэ албан тушаалууд байдаг. За энэ алба бол өөрөө Монгол төрийн ноён нуруу дархлаа болж байдаг. Ийм доктортой байх ёстой ийм алба байдаг. За мэдээж энд доктортой байна гэдэг бол ямар нэгэн байдлаар хууль бус үйлдэл хийдэг, авилгал хийх бол орооцолцдог, албан тушаалын байдлаа хувийн сонирхолд ашигладаг энэ хүмүүсийг хуулийн нэрийн дор доктортой байлгана гэсэн үг биш л дээ. Энэ бол өөрөөр хэлбэл сонгуулийн үр дүнгээр тухайн хүмүүсийг эсвэл одоо улс төрийн намын харьяалалаар эсвэл одоо мөн одоо ихтгэл үнэмшлийнх нь үзэл бодлынхын төлөө ялгуурладаг ийм одоо алба байх ёсгүй маа гэдэг үндсэн дээр төрийн албаны шинтгэлийн асуудлыг бол 1992 оноос хойш чирэгжүүл доктортой барьж ирсэн. За ер нь улс төрийн сонгуулиуд буюу 1996 оны сонгуул, 2000 оны сонгуулиудаар бол бас нэлээд халаан сэлгээ улс төрийн намын харьяалалаар өөрчлөлт хийдэг байсан. Тэр ч утгаараа ер нь төрийн мэрэгсэн албаа хаагчдыг улс төрийн намаас түтгэл зүйрлэе гэдэг үндсэн дээр 2008 онд улсын их хурлаас хууль гаргаад түтгэл зүйрлсэн. Энэ процесс маань 4 жил одоо доктортой мөрдөгдөж явж байтал харамсалтай нь бол өнгөрсөн жилээс эхлээд мөн одоо улсын их хурлын сонгуулийн дараа бол нэлээд эрчимжиж эхэллээ. Бидний одоо гаргаж байгаа судалгаагаар бол Монгол өнөөдөр 170 гаруй мянган албаа хаагч, төрийн албаа хаагч байгаа. За яг одоо төрөөс цалин мөнгө авч байгаа албаа хаагчийн тоог оруулах юм бол 200 мянга орчим хүн байдаг. За энэ бол нэлээд тийм том данхаасан юм бүтц болж хувирлаа гэдэг дээр бид шүүмжлэлтэй хандж байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр үндсэндээ нэг яг идэвхтэй хөдөлмөрийн насны идэвхтэй бүтээгч хөдөлмөр эрхэлдэг үндсэндээ 2-3 хүн тутамын нэг нь 2-3 хүн тутам нэг одоо төрийн албаа хаагчийг ингэж талинжуулж санхүүжүүлж байгаа ийм одоо тогтолцоо руу орчлоо. Энэ нь ч гэсэн манай нийгмийн эдийн засгийн байдалд их сөргөөр нөлөөлж төр бүх юмд тутгалдан орж байгаа. Төрийн данхар бүтцийг төжөөх гэж энэ бүтээгч хувийн хвшлийн аж ахуй нэгжүүд иргэд маань нэлээд тийм дарамтанд орж байгаа ийм нөхцөл байдлууд ажиглагдж эхэлж байна. Тэгэхээр та яг хэллээ төрийн албал данхаацаа ингээд өнөөдөр бас төсвийн алдагдал гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр төсвийн нийт одоо зарлагын 70% нь одоо таны хэлээд байгаа тэр төрийн данхар бүтцийн одоо цалинжуулахад яваад байгаа юм байна л. Тэгэхээр ер нь бол ингээд нуулгүй хэлгээд олон нийт ч гэсэн ярьдаг шүү дээ. Төр яагаад ийм данхаагаад байна гэхээр одоо улс төрийн нам хүчнүүд сонгуулаар маш олон хүнийг доороо ажилуулдаг. Ажилсан хүмүүсээ эргээд ажлын байртаа болгохын тулд шинээр ажлын мест гаргадаг. Дээрээс нь өгсөн одоо юу гэдгийг намдаа өгсөн татвар сонгуультанд зарцуулсан татварын хэмжээгээр албан тушаал амладаг ч гэдэг юм уу. Энэ нөхцөл байдал өнөөдөр энд хүргэлээ. Засгийн газрын тэргүүний хүртэл одоо хуулиасаа давсан ийм шинэ одоо журам гаргаад одоо хэлдэг шүү дээ төр орлон гүйцэтгэгч гэдэг одоо албан тушаалыг гаргаж ирээд маш олон хүнийг тэнд ажиллуулад яг ажиллаж байсан хүмүүсийг нь ажилгүй болгодог ч гэдэг юм ийм нөхцөл байдал үүсэн. Энэ дээр бас та бас үндс хуулийн цэцэд маргаа үсгэж явж байсан шүү дээ. Тэгэхээр энэ тухайд бас ярил. Тэгэхээр яг төрийн албаа хаагчтай холбооны зүгээс бол одоо төлөөлөд миний бие бол нийтдээ өнгөрсөн жил гаруй хугацаанд 3 удаа засгийн газар тэр дотроо ерөнхий сайдыг үндс хуулийн цэцэд өгсөн. 3 удаа ерөнхий сайд үндсэн хууль зөрчсөн байна гэж үзэж бага судлаар маргаан үсгэж хэн шийдвэрлэжсэн. За харамсалтай нь ерөнхий сайд мөн 3 удаа яг одоо их судлаар өөрийнх нь асуудлыг хилцэхийн өмнөх өдрүүдэд одоо тэр үндсэн хууль зөрчсөн шийдвэрээ хүчингүй болгодог, өөрчилдөг ийм одоо зүйл тогтол. Тэгээд би өөрөө үндсэн хууль зөрчөөгүй гэд тэрийгэ тайлбарладаг ийм зүйл тогтол бий болоод байна л да. Өөрөөр хэлбэл үндсэндээ үндсэн хууль ёсыг зөрчих нь түүнээс эсвэл гажуудуулах нь зүй ёсны юм шигээр ийм одоо үлгэрийг засгийн газрын тэргүүн өөрөө үзүүлээд эхлэхээр доошдоо бүх шатандаа Монгол төрийн алба үндсэндээ хууль ёсыг барьдгүй мөрддгүй ийм зүйл тогтол гараад эхэлчихлээ. Тухайлх юм бол өнгөрсөн онд одоо хандж ирсэн төрийн албанд төр орлон гүйцэтгэж гэж ойлголтыг засгийн газар журам гаргаад бий болгосон. За энэнийхээ үндсэндээ төрийн удирдах 500 гаруй удирдах албан тушаалтныг чөлөөлөөд дандаа төр хүмүүс тавьсан. Тэдгээр төр хүмүүс нь доод чатандаа одоо мэрэгжилтэн удирдах албан тушаалтуудыг мөн түргээ тавьж
ингэж өөрчилж эхэлсэн байдаг. За ингээд яг үндсэн хуулийн зэс дээр үндсэн хуулийг зөрчсөн гэдэг шийдвэр гараад эхлэнгүүт энэ журмаа хүчинг болгоцсон. Гэтэл журмаа хүчингү болгосон мөртлөө нөгөө түр тавьсан хүмүүсээ өнөөдрийг хүртэл бас бүрэн томилж чөлөөлж хүчингү болгох юм процесс хийгээгүй л байж байна. Өнөөдөр 3-4 одоо засгийн газрын агентлагийн дарга түр орлон гүйцэтгэгчийн статустай хэвээрээ байж байна. Тэр байтугай засгийн газрын төсвийг захиран зарцуулж 1-р гарын үсгс зурдаг. Засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга нь хүртэл өөрөө үр гүйцэтгэгч гэсэн ийм статустай байж байгаа. Тэгэхээр энэ бүх нь өөрөө юу харуулж байгаа нөхөр Монгол төрийн бүхэлдээ хууль ёсны нөгөө легитимность буюу эрх зүйн чадамжгүй байдал руу авчиж байгаа. Энэ үр гүйцэтгэж байгаа энэ хүмүүсийн шийдвэрүүд нь өөрөө бүгд хууль ёсны шинжийг бас агуулж чадахгүй. Хэрвээ ямар нэгэн иргэн одоо энд эрх ашиг нь хөндөглөө. Энэ үр гүйцэтгэж гэдэг хүний чинь шийдвэр хууль бусаа гэж шүүгд хандах юм бол тэр нь шууд хууль зүйн хүчингү болох ийм одоо эрх зүйн нөхцөл байдалтай. Ийм байдалд оруулсан. Өөрөөр хэлбэл бүхэлдээ Монгол төрийн албыг хууль ёсноос гадуурх байдалд түлхсэн. Тийм учраас энэ бол нэлээд ноцтой асуудал юм а гэж үзсэн. За хоёрдугаарх нэг зарчмын асуудал бол төрийн албаа хаагчдыг бол манай ерөнхий сайд хэлээд байгаа. Өглөө 8 босдгүй хүмүүсийг л бий халаад байгаа. Эсвэл амралтын өдөр ажиллаж чаддгүй хүмүүсийг л бий халж байгаа. Энэ бол одоо үнэхээр одоо төрийн албаа хаагчдыг бол үүндээ яг доромжилсан, юм гутаасан шинжтэй ийм зүйлийг маш хариуцлагагүй мэдээллүүд хийж байгаа. Гэтэл яг өнгөрсөн одоо жилийн хугацаанд бид нэр аваад үзэх юм бол нэг 11,000 орчим төрийн жинхэнэ албаа хаагч ингээд чөлөөлөгдсөн байдаг. Тэр дотроо 9,000 орчим төрийн албаа хаагч өөрийн хүсэлтээр ингэж чөлөөлөгдсөн байдаг. Тэгэхээр өөрийн хүсэлтээр одоо чөлөөлөгдөнө гэдгийн цаана бол юу вэ нөхөр албан тушаалын одоо дарамт үзүүлж эсвэл одоо өөр зүйл амлаж юм уу янз бүрийн шахалт үзүүлээд өөрөөр нь өргөдлийн бичүүлэх ийм арга барилаар гарсан байдаг. Нөгөө талдаа ийм олон албаа хаагчид чөлөөлсөн юм чинь нөгөө төрийн албаа хаагчдын тоо нөгөө чинь багасмаар байдаг. Гэтэл эсэргээрээ 16,000 төрийн албаа хаагчийн хугацаанд орсон байдаг. Өөрөөр хэлбэл нөгөө даруй өнгөрсөн оныхоос 5-аас 6,000 төрийн албаа хаагч шинээр нэмэгдсэн. За энэ нь бас юугаар батлагдаж байгаа нөхөр 2012 оны улсын төсвийг 13 оны улсын төсөвтэй харьцуулаад аваад үзэх юм бол төрийн албаа хаагчдын цалингийн сан гэхэд 200 тэрбум төгрөгөөр нэмсэн байдаг. Урсгал зардал буюу нөгөө компьютер ширээ бараа материалын зардал болохоор мөн 200 тэрбум. Нийтдээ зөвхөн өнгөрсөн оныхоос аваад үзэхэд төрийн албаа хаагчдад зориулсан зардлыг 400 тэрбумаар нэмсэн. Ийм их хэмжээгээр одоо төрийн нөхцөл бүтэцийг данхаалгаж байна. Энэ өөрөө яг эцсийн зорилгодоо нөгөө үр ашиггүй ямар нэгэн одоо тийм тодорхой зорилгосон хөтөлбөргүйгээр маш их нэмж байна. Тэр байтугай та анзаарсан баг сая улсын хурлын ээлж тусчуулганаар хэлсэн хөрөнгө оруулалтын одоо орчныг нэмэгдүүлэх хууль дотор хүртэл юу явж байгаа нөхөр дахиад засгийн газрын шинэ агентлагийг бий болгох. Хөрөнгө оруулалтын асуудал хариуцсан агентлагийг бий болгох. Өөрөөр хэлбэл нөгөө эдийн засгийн хөгжлийн асуудал харьцсан яам нь одоо багтаад байгаа юм уу? Тэнд байгаа хүмүүс нь одоо болохгүй байгаа учраас дахиад шинэ агентлагийг бий болгож иж Монгол улсын эдийн засаг одоо хөгжих гээд байна гэж ярих нь өөрөө их өрөөсгөл асуудал. Өрөөсгөлтийн тайлбар болчиход байгаа. Ер нь ярьдаг л да тодорхой ямар зорилгыг хэрэгжүүлэх гэж байгаа юм бэ гэдгээ эхлээд зөв тодорхойлж иж тэр зорилгыг хичнээн хүний нөөцөөр ямар чадвараар хэрэгжүүлэх вэ гэдэг энэ одоо бодлого тодорхойлж. Гэтэл манай тэр бодлого багахгүйгээр шууд автоматар энэ төрийн албаа хаагчдын тоог маш үнэлтгүйгээр нэмж ийн л да. Тэгээ энэ нэргээд эдийн засгтаа маш хүчтэй тийм дарамт болоод эхэлчихлээ. Тэгээ энэ дотор бас нэг санаа зовоож байгаа юм юу гэхээр энэ нэмэгдэж байгаа төрийн албаа хаагч нэмээд чадах нь бас сайжирч байна. Үр ашиг нь сайжирч байна нөхөр бас тийм байж чадахгүй. Маш одоо олон одоо хамаатан садан төр садныхаа хүмүүсийг засгийн газар удирдах албан шалгуур тавьж эхэлж байгаа. Би бол маш тодорхой тоо хэлэхэд жишээлбэл улсын их хурлд олон хулсан 40 улсын их хурлын гишүүн яг 23 гишүүний эхнэр нөхөр ах төрсөн ах トゥ гэсэн ийм маш ойрын төрлийн хүмүүс засгийн газарт удирдах албан шалгуудыг хасч эхэлж байна. Энэ нэргээд нөгөө хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдлийг чинь зааг ялгаа гэдэг юм байхгүй болгоод харилцсан хяналт тавих, хариуцлага тавих тэр чадамжийг бууруулад бүхэлдээ Монгол төрийн хүч чадлыг ингэж дархлааг судруулж байгаа ийм ноцтой үр дагаварт хүргэж эхэллээ гэдгийг би анхаарал сануулахыг хүсэж байна. Та хэлсэн шүү дээ. Асуудлуудыг үндсэн хуулийн цэцэд өгдөг, үндсэн хуулийн цэц асуудлыг хянж үзэнгүүтээ одоо баг суудлын хурлаараа энийг бол одоо ингээд цааш нь шалгах нь зүйтэй гэдэг. Урд өдөр нь яг одоо дээш татны суудлын ч юм уу дунд татны суудлын хурал болохоо урд өдөр одоо тухайн журмаа ямар нэгэн байдлаар одоо хууль зөрчсөн байгаа юм а урд өдөр нь хүчингү болгочдөг. Тэгээд маргааш нь асуудлыг хилэлцэхгүйгүүд за энэ зүйл чинь ингээд одоо хэвэндээ орсон учраас хилцэхгүй гэдэг ийм одоо тийм гажиг юм тогтчлаа гэж хэлж байна л да. Тэгэхээр дөнгөж урд өдрөн санаатаагаар тэр хууль журмыг одоо ингээд цуцалсан ч юм уу журмыг хүчингү болгосон энэ тохиолдолд үндсэн хуулийн зэцөөрөө энэ дээр бас ямар нэгэн байдлаар энэ бол тодорхой хугацааны өмнө тий асуудлыг шийдсэн байх ёстой гэдэг ийм байр суурийг илэрхийлж болдоггүй юу?
Ер нь яг үндсэн хуулийн би одоо энд маш олон юм тогтоолод байгаа. Энэ одоо үндсэн хуулийн цэцэд засгийн газрын хууль зөрчсөн үйлдэл холбоотой одоо над дээрхт ингээд 7 шийдвэр байж штэ. Тэгээ ийм олон удаагийн шийдвэр энэ бол цаг хугацааны хувьд маш их тийм том процесс, удаан хугацаа үргэлжилсэн процессууд явж байгаа. За яг одоо тухаас нь жишээл энэ өчигдөр үндсэн хуулийн цэцээс гаргасан юм тогтоол байна. За энэ бол ерөнхий сайд Алтан уугийг үндсэн хууль зөрчсөн гэдэг баг судлаар 7 сард одоо 7 сарын 3-ны өдөр шийдсэн байсан. Энэ одоо маргаан хэн шийдвэрлэх ажиллагаанаас татгалцсан байна. Яагаад тэгэхээр стандарт хэмжилт зүйн газрыг одоо даргаыг чөлөөлсөн. Тэгээд түүнийг одоо ажилд нь эргүүл томилох хэрэгтэй гэсэн шүүгэн шийдвэрийг биелүүлэхгүй байсан энэ үйлдэлээр Алтан ууг үндсэн хууль зөрчиж байна гэж цэц аваад үзэжсэн. Харамсалтай нь Алтан ууг ерхий сайд бол энэ асуудлыг хавар 100 одоо хүртэл ингээ хойшлуулаад байсан. За би амарч байна. Энэ хугацааг төр хугацаагаар хүлээгээж харзнаач гэж ингээ цэцгийг азанж жагаад одоо аргагүй ирэхэд үндсэн хуулийн цэц хуулийнхаа хугацаанд шахагдаад шийдэх болоод ирэнгүүт өмнөх өдөр нь жишээл ингээд сая хүчинг болголоо л да. Гэхдээ энэ бол бас нэг зүйлийг илэрхийлж байгаа. Юу илэрхийлж байгаа вэхээр сүүлийн одоо 20 жилийн хугацаанд буюу Монгол Улсын үндсэн хууль одоо батлагдаж мөрдөгдснөөс хойш хугацаанд төрийн жинхэнэ албан хаагч өөрийн одоо хууль ёсны зөрчигдсөн эрхээ үндсэн хуулийн цэцгийн төвшөнд сэргээлгсэн, хамгаалуулсан анхны тохиолдол болж байгаа. Тэр утгаараа одоо манай төрийн албаагчид бол бас баяртай байгаа. Өөрөөр бас үндсэн хуулийн цэц үнэхээр одоо хууль ёсны дагуу үндсэн хуулийн манайчийнхаа үрийг шударга биелүүлж байгаад бид бас баяртай. Төрийн албаагчид ч гэсэн үнэхээр одоо эрх ашигаа өөрөө тийм одоо барьцаалагдсан буруу зүйл хатуу зүйл хийчээгүй бол ингээд зөрчигдсөн эрхээ сэргээлгээд явхад бол үндсэн хуулийн цэцээр хүртэл одоо энэ эрх ашигыг хамгаалах боломж хүртэл бай шүү. Ийм найдвар бай шүү. Тийм учраас итгэл найдвараа бүү алдаараа хууль ёсны дагуу та өнөхөр ажиллаж байгаа хэлмэгдэж байгаа юм байвал бас эрх ашигыг хамгаалах болцоотой байх шүү гэдгийг нотолсон. Ийм болгон болсон. Нөгөө талаараас ийм зүйл ажиглагдаад байгаа шүү дээ. Одоо томилгоо явагддаг гэдэг те. Одоо сая эмнэлгүүдийг бас дарга нарын томилох гэж байна. Одоо сонгон шалгаруулалт явуулах гэж байна гэж намаржингаа зунжингаа юм болоод дууссан. Хамгийн сүүлд гэмтэл судлалын төв дээр нэг даргаыг томилсон, асуудал хурцсан учраас нөгөө даргыг буцаагаад сонгон шалгаруулалт явуулъя ч гэдэг юм. Нэг юмыг чимээг өхөн хийгээд нийгэм тэрийг ингээд зочиж хүлээж авахгүй нэг шургуулаа томилгоо хийчихэд нөгөөдг нь чимээг өнгөрөөл чимээгүй явчихдаг. За энэ болохгүй байна гэхдээ бошуухан шиг засдаг ийм л дүр зураг харагдаад байна л да. Тэгэхээр цаашдаа ер нь яах ёстой юм бэ? Тэгээ ер нь нэг арга барил яваад байгаа энэ засгийн газар. Ялангуяа би бол ерөнхий сайдын хувьд хандаж хэлэх гэдэг. Ерөөс хууль ёсны тийм мэдрэмжгүй. Хууль ёсыг үл хашаадаг. Хууль ер нь хамаагүй гэж ингэж ярьдаг. Тэрийгээ бүр ингэж нөгөө доод шатанд хүртэл хавтгааруулдаг. Энэ ерөнхий сайд чинь хууль тогтоох, хуулийг хэрэгжүүлэх ажлыг улсын их хурлын өмнө хариуцдаг ийм л албан шалтгаан шүү дээ. Улсын их хурл бодлогоо тодорхойлоод тэнийг хэлбэрэлтгүй хэрэгжүүлэх л ёстой субъект. Тэрийг толгоогоор хариуцдаг. Гэтэл нөгөө батлсан хууль тогтоомжийг энэ хамаагүй. Миний одоо үзэл бодол ийм байна гэдэг. Ингээд хууль ёсыг гажуудуулаад хэлэхээр энэ доод шатнуудаа их нөлөөлөд эхэлж байгаа. Жишээлбэл шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын дарга байлаа гэхэд бүтэн жилийн хугацаанд хууль зөрчигдөөд томилогдоод одоо хүртэл ажиллаж байгаа. Энийг ингээд хүмүүс одоо заримч мэддэг баг. Зарим нь бол энд яадгийг ер нь одоо ингээд ажилласаа хийж байгаа юм чинь тэ их сайн торгож байгаа юм чинь энэ тэр хууль ёсны дагуу томилогдсон байна уу үгүй ямар хамаа байна гэж. Гэтэл үгүй. Яг хууль зүйн хувьд аваад үзэхэд жишээлбэл нэг хууль зөрчсөн буруутай томоохон компани асуудлыг шалгаад одоо жишээл шатхууны үн нэмлээгээ торгох асуудал гарч болно. За ингээд хэдэн тэрбумаар төгрөгөөр торгочих болно. Гэтэл нөгөө торгуулсан одоо тэр компани энэ торгосон улсын ерөнхий байцаагчийн шудраг өрсөлдөөний дарга чинь өөрөө хууль бус томилогдсон эрх зүйн чадамжгүй хүн. Тийм учраас энэ хүний шийдвэр хууль бусаа гэж шүүхэд хандхад унчиж байгаа. Ерөөсөө. Тийм учраас энэний үр дагаврууд нь өөрөө их ноцтой. Тэгэхээр анханаас нь энэ одоо бодлого шийдвэрүүд энэ томилгоо юмнуудаа хууль ёсныхын дагуу зөв гаргахгүй ингээ хуулиас бүх төрийн албаны энэ харилцаануудыг чи гаргаад эхэлчихээр бүх юм задгаа болчихж байна. Бүх юм одоо өөрийн сайн дурын одоо үндсэн дээр итгэл үнэмшлээр явдаг юм шиг нэг ийм байдлаар төрийн албыг түлхэж байгаа нь өөрөө их тийм ноцтой үр дагавартай. Тэгээ нөгөө ерөнхий сайд ч өөрөө нөгөө хамгийн гол нь үлгэрлэх хэрэгтэй албан шалтгаан. Хууль ёсыг өөрийн биеэр, өөрийн шийдвэрээрээ үлгэрлэх хэрэгтэй албан шалтгаан. Энэ олон удаагийн одоо цэцгийн шийдвэрүүд гараад байхад энийг засахгүй, энийг оошохгүй ингээл яваад байна. Одоо жишээл төрийн өмчөөр хорооны дарахад бас л төр орлон гүйцэтгэж. Гэтэл энэ хүн маань Монголын төрийн өмчит компаниудын удирддаг, санхүүгийн удирдлагыг хэрэгжүүлдэг мөн одоо ерөнхий менежер ийм хүн байж байгаа. Гэтэл тэнд бол ялангуяа эдийн засгийн шинжтэй томоохон төсвийн эдийн засгийн том дүнтэй томоохон гэрээ хэлцлүүд явагдана. Томоохон шийдвэрүүд явагдана. Энэ бүх шийдвэрүүд жишээл хууль ёсны чадамжгүй болох нь хэн ашигтай байх вэ?
Монгол улсад ашиггүй шүү дээ. Тийм учраас энэ зүйлүүдэд яаралтай одоо засаач. Бүтэн жил боллоо. Энэ олон удаагийн цэцэн шийдвэрүүд гарчлаа. Яагаад энийг засч болохгүй байгаа юм бэ? Хууль ёсны дагуу явуулаач гэдэг асуудлыг л тавиад байгаа юм л да. Нөгөө талаар та хэллээ шүү дээ. Төрийн албаныхан бол мэрэгсэн хүмүүсээ халаад яг нөгөө ах トゥ хамаатан саднуудаа авчирчдаг. Тэгэхээр өнөөдөр төсвийн алдагдал 1.5 тэрбум их 80-д хүрсэн гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй зарцуулалт буруу байснаас өнөөдөр энэ олон цоорхоо гарчлаа гэж ярьж байгаа. Тэгэхээр нөгөө талаар бас энэ төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн одоос ямар буруу зүйл энэ төсвийн алдагдлалд нөлөөлсөн бол энэ тухайд бас. Гэхдээ энд бол мэдээж одоо албан тушаалын зорилгоо хувийн сонирхолд ашигладаг ийм хүмүүс цөөнгөө хүмүүс байна. Энэ дотор чөлөөлөх шаардлагатай ийм хүмүүс байна. Би бол гол нь энэ хууль эрх зүйн орчинд нь яриад байгаа. Энэ жишээлбэл энэ хууль бус юм хийдэг хүмүүсийг чөлөөлдөг хууль эрх зүйн орчин өөрөө их тодорхой байх хэрэгтэй. Жишээлбэл өнгөрсөн хугацаанд ингээ аваад үзэхэд бол за би түрүүл 9000 орчим албан агч ингээд өөрийнхөө өсөлтөөр өргөдлөө гэж чөлөөлөгччихжээ. Гэтэл яг шүүгд хандсан хүмүүсийн тоог нь аваад үзэхээр 500 гаруй албан тушаалтанд л шүүгд хандсан. За энэ юу илэрхийлээд байна гэж. Энийний цаана мөн тэр нөгөө бас олон хүмүүс үнэхээр нээдэгтэй хууль бус юм хийдэг. Одоо ийм хүмүүс бас байсан байна, тийм ээ. Тийм учраас тэд нар чинь шүүхэд одоо ямар ч жижиг санаа зовх зүйлгүйгээр нэр төрөө сэргийлэхээр шүүхэд хандахгүй байна гэсэн. Тэгэхээр энэ зүйлүүдийг хийхэд бол олон асуудлууд хийх хэрэгтэй. Төрийн албан хаагчид тавигддаг сахилга хариуцлага, ёс зүй, мөн одоо нөгөө талаас нь урамшуул. Хүний ганцхан загнаа зандраад айлгаад бас ажилуулчихдаг юм биш. Хүн ажилдаа дуртай байна гэдэг бол хамгийн чухал асуудал. Хүн ажилдаа дуртай, эрэхтэй дуртай ирдэг, ажилласаа гэртээ харахтаа баяр баясгалантай явдаг байх тийм тогтолцоор орох хэрэгтэй. Чин сэтгэлээрээ амралтын өдргөө, ажлын цаггүй ажиллаж байгаа олон төрлийн албаагчд байна. Гэтэл хэсэг бусаг нэг тийм хувийн сонирхолтой нөхдүүдийн одоо тийм бурууг Монголын нийт төрийн албаагчдад нэлзаагаад бүгдээрээ нэг үл бүтгэх нөхдүүд юм шигээр бас яриад байж бас болохгүй. Үнэхээр одоо төрийн бүтцийг таны хэлж байгаа нэмж байгаа ийм жишээнүүд бол байна. Жишээлбэл Баянгол дүүрэг дээр гэхэд урд нь Баянгол дүүргийн иргэдийн хурлын ажлын алба гэхэд 5 хүнтэй байжсэн. 5 хүнтэй. Одоо 22 хүнтэй. Өөрөөр хэл 4 дахин нэмэгдүүлсэн. Тэгээ тэр 20 хэдэн хүнийг зөөхд гэр оронд нь зөөхөд зориулаад шинэ автобус аваад өгсөн. Энэ чи юу илэрхийлж байгаа юм бэ? Энэ ингэснээрээ жишээлбэл тэр тухайн дүүргийн иргэд тэр төрийн үйлчлэгийг их сайн гоё чанартай болоод хүртээмжийн сайжраад байгаа зүйл байна уу гэхээр бас эргэлзээтэй. Тэгэхээр эн чинь ерөөсөө нөгөө татвар төлөгчдийн хөрөнгө чинь үр ашиггүй зарцуулаад тэгээд дарамт толгоод байгаа энэ зүйлүүд чинь бүх шатандаа их хавтгаараад байгаа ч тийм. Тэгээ энэ төр орлон гүйцэтгэж гэдэг юм чинь ерөөсөө энэ шалгалт шүүлэг төрийн албанд чинь заавал шалгалт өгөөд тэнцсэн тэр хүмүүс орох хэрэгтэй. Эн чинь өөрөө төрийн албанд шалгалтгүйгээр ах トゥ төр саднаа оруулах энэ боломжийг чинь нээж өгöd байна. Энэ юм хууль ёсныхаа дагуу явуулахгүйгээр энэ асуудал цэгцэрэхгүй гэдгийг л би хэлээд байгаа. Тэгэхээр төрийн албаны шалгалт гэдээ ярьлаа л да. Тэгэхээр яалтчгүй яг энгийн одоо сургууль төгсөөд төрийн албанд орё гэсэн залуучууд бол төрийн албаны шалгалтын дээр очиод тэнцгийн ховор агаад байдаг. Тэгэхээр төрийн албаны шалгалт яваад байгаа процесс нь яг хуулийнхаа дагуу байж чаддаг юм бол. Төрийн албаны яг энэ шалгалттай холбоотой бол би бас нэлээд шүүмжлэлтэй ханддаг хүний нэг байна. Ягаад тэгэхээр төрийн албаны шалгалтыг одоо урд нь бол жилд нэг удаа авдаг гэсэн. Одоо бол тухайн албан тушаалын орон тоонд гараад тэгээд тухайн үед нь зарлаад ингээд авдаг болсон. За гэтэл энэ дээр хэд хэдэн асуудал байна. Нэгдүгээрт тухайн нөгөө төр авцсан хүндээ тааруулж ажлын байрыг тодорхойлтыг нийтдэг. Тэгээд яг тэр хүнд нь тааруулсан гарцаагүй. Одоо тэр яг герман хэлний мэдлэгтэй. За одоо нэг бүр тохиолдол байгаа. Нэг агентлагийн дарга ажлын байрны тодорхойлж юу гэж гарсан бэхээр урд нь төрийн өндөр албан тушаалт 4 жил ажилласан байна гэж заасан. Гэтэл төрийн өндөр албан тушаалтан гэдэг бол ерөнхийлөгч, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн. Зөвхөн ийм ажил хийж исэн хүн л тэр байгууллагын даргаар томилогдно. Тэгэхээр чинь нэг өөр хин тэр хүнтэй өрсөлдөх юм тийм биз дээ. Хүн сүдэн аж ахуйн яам дээр төрийн нарийн бичгийн дарга ажлын байрны тодорхойл зарлагдсан. Математикч мэрэгчлээ хүн байна. Одоо байгаа нөө төр хүн тийм одоо мэрэгчлээ байна л да. Тэгээ математикч хүн байна гэж заасан. Тэгээ ингээд ажлын байрны тодорхойлтыг жишээлбэл тухайн хүндэн тааруулж гаргадаг энэ байдлыг нэгдүгээрт өөрчлөх хэрэгтэй. За хоёрдугаарх нэг асуудал бол нэг талаасаа нөгөө тухайн төрийн байгууллагада бас тухайн ажилтныг сонгох тэр боломжийг бас илүү уян хатан болгох хэрэгтэй. Төрийн албаны шалгалтанд зөвхөн нэгээр тэнцсэн хүнийг л тэр байгууллага авах хэрэгтэй. Гिचхээр жишээлбэл одоо би маш тодорхой тохиолдол үзэж байна. Гадаад харилцааны одоо мэрэгчлэний нэг ажлын байр зарласан. Орос англи хэлтэй гэсэн юм ажлын байр тодорхойлт зарласан. Тэгсэн чинь англи хэлний дундаас доод түвшиндээ мэддэг хүн тэнцсэн. Өөрөөр хэлбэл нөгөө төрийн албаны
шалгалт авж байгаа тэр нөгөө шалгалтанд шаардлага байхгүй байна гэсэн. Хоёрдугаарт тэнд асуудал орж ийн гэсэн. Гэтэл тэр хүн нэгнээр тэнцээд хүрээд ирсэн. Нөгөө хууль ном журмаар болохоор гарцаагүй тэр хүнийг нь авах хэрэгтэй. Тэр төрийн байгууллага. Тэгэхээр одоо тэгээ тэр хүн яаж ажиллаа хийх вэ? Тэгэхээр энэ бүх нөгөө тогтолцоо анханасаа эхлээд сонгон шалгаруулах тэр томилох дүрм журмууд нь өөрөө алдаатай байна. Буруу байна гэдэг асуудлыг ярьж байгаа. Энийг бол яаралтай шийдэж энэ төрийн албаны хуульд нэмэлт өөрчлөлт оруулж энийг бол шийдвэрлэх шаардлагатай байна. Одоо тэгэхээр дээд чатны одоо үндсэн хуулийн цэцгийн дээд чатны хурлаар бол авч хэлэлцэх боломжгүй болчлоо ярьлаа шүү дээ. Сая одоо энэ төр орлон гүйцэтгэгч гэдэг энэ асуудлыг бол журмаа хэдийгээр одоо цуцалчаад байдаг гэсэн хэрний төр орлогчид одоо байгаад байна л да. Тэгэхээр энийг одоо хуулийн ямар зүйл залтаар одоо шийдвэрлэх боломжтой байна. Одоо энийг бол зарим одоо тодорхой жишээнүүд явж байна. Одоо жишээлбэл үндэсний татварын ерхий газрын дарга би тодорхой жишээ ярьж байна. Төрийн өмчийн ороо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төрлөө газар гэсэн юм жишээл засгийн газрын агентлагуудын дарга нар бол төр орлон гүйцэтгэж шийдвэр хууль ёсоор томилогдсон байна. За энэ хүмүүсийн асуудлыг дурын иргэн хэн нэгэн иргэн цэцэд үндсэн хууль зөрчсөн байна гэд хандхад шууд дүгнэлт гаргах юм болцоотой л нөхцөл байдал өнөөдөр байж байна. За яг миний тухайд бол манай төрийн албаагчдын холбооны зүгээс бол яг тухайд эдгээр хүмүүсийн тухайд бол асуудлыг ус ярмааргүй. Ер нь бол яг тодорхой хүн таалагдахгүй тухайн асуудлыг бол ярих нь бол бас нэг тийм зохимжтой биш. Тэр хууль бус ямар нэгэн хууль зөрчиж төрийн албанд дурын хүн томилдог энэ одоо хууль зөрчсөн юм үйлдэлийг л гаргахгүй байх хэрэгтэй. Засгийн газар гаргахгүй байх хэрэгтэй. Энийг бас өөгшөөж дэмждэг байх ёсгүй гэдэг ийм зарчмыг ерөнхий байр суурь дээр бол хандж байгаа. Тэр ч утгаараа энэ явж байгаа шийдвэрүүд бол бүгд тийм дагуулгатай. Одоо гарахгүй байх тийм зарчмыг барих хэрэгтэй гэдэг юм л да. Тэгэхээр тэр нь одоо аль хуулиар уг нь зохицуулагдах хэрэгтэй бай тээ. Хуулиндаа захирагдах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо яг одоо зөв тийш нь хөтлөөд явах хууль эрх зүйн орчин байгаа юм. Өнөөдөр төрийн албан агчдын эрх зүйн байдалтай холбоотой, төрийн албатай холбоотой 20 орчим дүрм журам байдаг. Хууль, улсын их хурлын тогтоол, засгийн газрын тогтоол, төрийн албаны зөвлөлийн тогтоолоор батсан дүрм журам. Нийт 20 гаруй тогтоолоор энэ том харилцаа явж байна. Энийг өөрчлөх бол энийг цогцоор нь өөрчлөх хэрэгтэй. Хууль эрх зүйн орчноос нэхлээ. Цогцоор нь өөрчлөх хэрэгтэй. За энэ тодорхой кейсүүдийн хувьд бол ерөөсөө бүх тэр 20 орчим дүрм тогтоолууд бүгд зөрчигдөж явж байгаа. Энийг бол жишээлбэл одоо ерхий сайд засгийн газрын одоо зүгээс бол одоо хүлээн зөвшөөрөхгүй юм байгаа байдал бол байхгүй. Ерөнхийдөө одоо жишээлбэл хэд хэдэн сенсацтай гэж хэлж болохоор халаас хэлгэнүүдийг олон хийсэн. Үндсэн хуулийн зэс дээр одоо төрийн ерөнхий газрын дарга байж байгаа юу одоо тагнуулын дарга болсон хүний асуудал мөн үндсэн хуулийн зэс дээр очиж байгаад унжижсэн. За одоо сая хэлээ стандартын дарга байж байна. За дараа нь бас өөр бусад агентлагуудын дарга нарыг чөлөөлсөн. Бас удирдах холбоос шалнуудыг чөлөөсөн. Энэ асуудал мөн одоо үндсэн хуулийн зэс дээр очихоор хүлээгдэж байгаа юм гээл дараа. Ер нь заавал ингэж цэцээр энийг заавал ингэж маргаан үүсгчээд өөрийгөө үндсэн хууль зөрчсөн гэж ингэж цоллуулж яаж тэгжээж урд өдөр нь ингэж өөрчлөлтөж ингэж байх юм ямар шаардлагатай вэ тийм үстэй. Чи анханасаа л хуулийг хэрэгжүүлэх үүргийг хүлээсэн хүн өөрөө үлгэрлэх ёстой хүн. Яагаад анханасаа шийдвэрээ гаргахтаа хууль ёсныхын номынхын дагуу гаргаад явж болдгүй юм бэ? Тийм ээ. Энэ олон одоо засгийн газрын алба байж гин, хууль зүйн яам нь байж гин. Энэ одоо олон зөвлөхүүд нь байж гин. Яагаад энэ хүн өөрөө мэддгүй байж болно. Би бол энэ хүнийг бас одоо бүр тэгтлээ хуулиас ном уншдаггүй тийм тэнэг хүн биш хатлага гэж бодож байгаа. Хүний үг авдаг хүн байлгүй дээ. Ингээ яагаад энэ шийдвэрүүдээ хууль ёсныхын дагуу гаргаад явж болдгүй юм бэ гэдэг дээр санаа зовж байгаа. Одоо цаашдаа та бас ямар алхам хий гэж бодож байна? Яг энэ одоо төрийн алба энэ одоо хууль зөрчөөд байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн тулд одоо хаашаа хандаж ямар алхам хий гэж бодож байна? Тэгээ одоо бол яг төрийн албаны хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол улсын их хурл дээр өргөн мэдүүлэгдсэн байгаа. За мөн засгийн газрын зүгээс нийтийн албаны хуулийг бас өргөн барина гэсэн өнгөрсөн онд анх 9 сард ярьсан юм чинь одоо жил гарсан болцсон ерхий сайд. Тэгээд энэ өөрчлөлтийг бас харж байна. Бодлого нь ямар байх нь вэ? Бидний зүгээс уу манай төрийн албаагчдын зүгээс бас тодорхой санал одоо зүйл байр суурьуд бас байгаа. Энэ саналуудаа ч гэсэн илэрхийлж байгаа. Сая бас таанд бас зогс дурдж байгаа. Ерөнхийдөө төрийн мэрэгсэн доктортой албыг цаашид аль нэг нь нам гарахаас үл хамаарч их доктортой байлгах хэрэгтэй. Тэрвээ тэр хүн халагдаж солигдох асуудал яригдж байгаа бол тэр хүний гин буруутай үйлдэлээс болж л халагдж солигддог байх хэрэгтэй. Тэрнээс биш ихтгэл үнэмшлийнхаа төлөө ингэж халагдж солигддог байх хэрэгтэй. Сүүлийн үед
Уг нь 2008 онд энэ улс төрийн намын гишүүнээс түтгэлзүүлээд энэ сүүлийн нэг 4 жилийн хугацаанд бол хүмүүс бас за ер нь намайг дагаад болох юм байна. Нам дагахгүйгээр аль нэгэн улс төрчийг дагахгүйгээр би өөрөө ажиллаа сайн хийгээд байх юм бол доктортой ингээд ажил дээр байх юм байна гэдэг ийм итгэл үнэмшил сууж исэн. Ялангуяа шинээр төрийн албанд анх орж ирж байгаа энэ залуучуудын хувьд бол өөр тийм хатуу итгэл үнэмшилтэй. Би энэ сайн ажиллах юм бол өөрийнхөө карьерийнхаа зарчмаар явах юм байна гэж хэлсэн чинь ингээ бужигнуулаа хайчаар одоо төрийн албанд ямар нөхцөл байдал бий болчих вэ? За ер нь хэнийг дагах вэ? Аль даргад одоо долгоноод явах вэ? Аль нэгэн улс төрчийг би бараадах уу? Аль намыг би одоо дэмжих үү? Ингүүл би одоо энэ төрийн албан дээр доктортой байх юм байна. Эсвэл цаашаа өсөх юм байна гэдэг ийм сэтгэлгээ өөрөө сууж эхэлж байгаа. Энэ сэтгэлгээ өөрөө аюултай. Энэ сэтгэлгээ өөрөө эрүүл биш. Энэ чинь нийтэд үйлчлдэг болохоос аль нэг намд үйлчлдэг бас алба биш. Тийм учраас энэ доктортой цаашаа доктортой байх асуудлыг бол хууль эрх зүйн орчинд нь маш сайн баталгааг нь хангаж өгөхгүй бол болохгүй нэ. Би бол ингэж үздэг. Жишээлбэл ямар байдлаар хөшүүр хийж болох вэ гэхээр одоо төрийн хууль бусаар халагдсан төрийн албан хаагч чинь нөгөө ажилтгүй байсан хугацаанд цалингаа авдаг. Жишээлбэл энэ хугацаанд 500 орчим хүн эргэж цалингаа авсан. Тэр хүмүүсийн жилийн цалин гэхэд дунджаар нэг 25 одоо 250 сая төгрөг болж байгаа. Тэр 500 хүний чинь жилийн цалин гэхэд 250 сая төгрөг. Тэгэхдээ энийг хэн төлж ийн нөхөр нөгөө татвар төлөгчд ирээд төлж байгаа. Нөгөө төрөөс гарч байгаа. А буруутай шийдвэрийг болохоор нөгөө дарга гаргацсан байдаг. Дураараа авирсан дарга гаргацсан байдаг. А тэрний хохирлын болохоор буруутай шийдвэрийн хохирлын болохоор татвар төлөгчд төлөөд. А би бол тухайн тэр буруутай шийдвэр гаргасныг тогтоосон. А тэр хүнээр нь төлөвлөдөг болчихё. Жишээлбэл энэ одоо стандарт хэмжээ зүүн газрын даргаыг бүтэн жилийн хугацаанд одоо хууль бусаар халсан гэдэг нь нотлогдоод буцаа цалингийн төлж байна. Энэ 10 сая төгрөгийг усын төсөөс биш энэ буруу шийдвэр гаргасан алтан үегээр нь өөрөөр нь төлөвлөдөг бол. А ийм тогтолцоороо орох юм бол нөгөө эргээ хариуцлагатай болж хүн чинь. За бас нэг тийм ээ хааштай одоо би энийг чинь төлөхгүй юм чинь гэдэг сэтгхүүгээр биш. А эргээд эн чинь миний карманаас миний хувь миний орлогоос эн чинь эргээд миний хариуцлага харагдах юм байна шүү гэвэл ядаж тэр нөгөө шийдвэр гаргахтаа хариуцлагатай хандж эхэлнэ шүү дээ. Хуулиа судалж эхэлнэ шүү дээ. Зөв гаргаж эхэлнэ шүү дээ. Тийм учраас ийм одоо хөшүүрэг байвал би бас болох юм шүү гэж ингэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр бид хоёрын ярилцах цаг бас энэ төрөйд өндөрлөж байна. Тэгэхээр ерөн төрийн албан хаагчтай энэ одоо хууль эрх зүйн орчныг бас зөв тийшин залах энэ ажлыг бас хийгээд явж байгаа таны цаашдаа ярилцж бас өндөр амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдрийн эцсийн ярилцлагын цагийн түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор төрийн албан хаагчдын холбооны тэргүүн инх баяр оролцлоо.